Хүргний тал бүхийч, бэрийн тал гэдэгсэн. Ястад. Гэвчээ, цусан цэвэр байлах хүсэлдээ хөтлөгдөж, өвөгдийн сургаалыг асхуулан, өөрийн охноон дагуулж ирлээ. Я, ханар намайг хэнтэй ирснийг хардаа. Хаасан хүнд таван сөөсөглөгөө тавиатуучна гэж мэдээрээ. Би чамд бүгдийн ярмаар байна. Чи бүхнийг мэдэх ёстой. Энэ газар би чиний нөлөөсөө хүчмэрх. Чи миний өхөө. Ядраг үз. Ядраггүй. За. Бэтл энэ хүнхэр тайгынхаа эддэн юмс. Бэтл хулгай анчид биднээс илүү газар нутгийн мань мэдж ан амтд юм нагнаад байд. Хөт. Тэдэнд нүчих болж байгаагүй. Манайхан дотор байхаас зайлсхийн. Өч нь олон жил алга болж болчиход одоо чи яах гэж ирсэн. Хатгата идэж төгөөрэ. Харин чи өөрөө үлдэм шүү. Гурван жилийн турш хар дарсан зүчиг амьдэрсэн. Би өнгөрсөн амьдралаа мартахгүй. Нүглийн нүдээрээ цомруулыг. Газрын гар оруулаадаг бол давшин загвалт минь. Би тавчиг. Сайн нүцгийн хүү бахас. Замдаа хилээчтэй. Sodura! Tairin huil. Tairdal үйлчилт юм шиг. Гала! Шин! Бас. Миний аавын сүнсч гоо.